אהרן! כל הפחי! Тэгээ ингээд 18 нас киноны одоо ингээд тохиол бол анхны одоо хөдөлмөр одоо YouTube-д гарч ирж байна. 18 нас уянгийн драмын драма тохиол үүсгэсэн бай тамир аяа алдар эрхэн бүрэн 2016. За, тохиол уста. Уста. Бид ямар вэ? Сайхан байна уу? Тохиолд гарах дүрүүд хүлэг 20 жил уста. Одоо их мишэл 18 настай сэлэнг. Харин тохиол кино бол тэр. Тэр л бас. Сэтгэл зүрхээ шингээж бичлээ. Тэнгэрт садэрч харам орчихсон. Чиний хизгүүд миний дотор
харахгүй нүрдэг. Учир нь би тэр цалирийн гэрэлд сохорсон. Хүн ингээд л дөрлөж гэдэг юм уу? Шүдэ! Миний сүр хитэж байсан бол цай. Би чамайг алмааргүй. Чи юу алах юм бэ? Сайн юм шээ. Хапи охгүй. Чи чи. Эч. Эргүү хутхаар зүрхээ цэсүүлэхтэй адил тарчлантай. Дуда! Дуда! Ашигдаа! Чи тавсруулын тав! Одоо шинэ 12 цаг 30 минут болж байна. Одоо ингэж Тэр цагийн дараа Панама олон суу гэж байна. За одоо зурга авах гээд бид одоо хөдөлгөө хийж байна. За. Зурга хийх билнэ. Одоо энэ олон хүмүүс ирээд цаг гаруул их л ажиллаж байна. Одоо энэ ахлын модлуудыг шинэчлээ. Тэгээд зүрхээ асаагаа крана авсаа. Чичүүд машин дотор уушлаа хийж байгаа. За яаж юм манай хэд? Эхлээд ажиллахаар багы цаг гарan боллоо гэж хэлсэн. Ингэж байгаа бодлоо яг Canon дээр ер нь хэлсэн минут нэр болоо энэ шиг. Энэ нэг 2 минут хэлсэн. За 3 минут. Та та хөдөл зурга ачи хата ачи хөсөн ачилтаа ер нь бол зураг авах гоё л доо ер нь цаашдаа залуучуудаа цаашдаа зураг авчээ гэж хэлвэл анаасаа гэж өрөөлээ за бүрнээ гэж бодчих зураг авах гоё за бүгдийн зурганд ороосоо үзье бүрнээ зохиод аваад ирвэ бүрнээ зохиод маш их баяртай байна. 18 настай анх удаа хаягдсан миний найз ханчлуун байна. Бүтгүү төрлөгөө тухай яар юм бэ? Одоо л хилдэх гэж байна. Байгаа одоо өөдөө юм. Надаа хэлдэг юм яа. Дүрээ. Ийм юм байна. Тэг чи театр хийчихсэн. Аа, ийм. Дайэт гоё. За ингээм фантастик продакшн F студи шинэ бүтээл 18 нас бие чанд хайртай киноны зураг авалт 70% дээр орж байна. Бараг 70% те. 70. Гэрлээ унтраа унтраа. Явда. Тэгээд энэ сайхан
агаарт орж ирээд бид нар нэг хазэрхэн сцентэ ирчгээ тэгээд киноныхоо бэлтгэл ажлуудыг хийгээд зураачдын банк гэрэл төлгийн банк юм дэж үжсэн бүгд ирцэн зурга авахгүй хүлээгээд байж байна. Хөхөө өвлийн хөтөнд бид нар уулын мохорд ирчгээд нэг ток асаачгаад бид нэг юм хийж байна. Надаа энд нэг зүрхэн гэрэл хийх гээл. Юу? Амраад байчих. Багхгүй. А тэгээ балана харжгаад гэрэл үл яг уул үндсэндээ арай болоогүй. Палана харж байгаа. Палан дээр бас нэг жоох өөрчлөлт тавихгүй бол. Юу вэ? Палан арахгүй шууд тавьчих болохоор арай болчихчихэд. Аа. Палана харж байгаа. Тэгэхээр ямар ч үнэс энэ гэрэлээ тогтоогоод л. За ингээл хааса. Дүгдүгдээс юм аа. Би бачаан гоё сэтгэл хөдлөлтэй үзчихэд. Гоё болох уу? Ийм олон залуучууд гоё сэтгэл шингэж. Ажиллаж байгаа юм. Хайртай уул нь анх зохиод ичихтэй. Хайртай охин ой модор харахгүй ой модор орохд. Хайртай залуу нь ой модыг тэр аяар нь гэрэлтүүлнэ. Фантастик чижсэн. Одоо тэгээд яг ч нөхцөлөөдөөс болоод бас өөрийн хүнд бас ийм олон залуучтай. Ай модыг тэр чигээр нь гэрэлтэл. Яг халиуч болсон цагт болмоо. Одоо энд яг бид нэр багцлал өндсөн. Явлаа. За одоо ингээд манай зураг авалт эхэлж байна. Яг нэг залуучуудын өөрснөө дотоод сэтгэлийн нэг юм романтик юм байдаг. Тэрнийг нь гарах гэж хичээж байна. Тэгээд энэ систем нь бас маш их таалагдах. Яг тэр одоо найруулга зохиолч хийвд бол яг ийм юм хийчих юмсан гэж бодож исэн үе байсан. Харин тохиол нэг бол бид нэр 40-50 өрөөд л хийгээд байна. Тэрийггүй залуу мөн харин байна. Тэр залуучтай. Яг өөрснөө залуу байгаа дээрээ. Өөрснөө. Яг тэр мэдрэмжээсээ салаад удаагүй байгаа дээрээ. Я мөн энэ дээрэн тохиолдсон. Тэмэрч болохоор тийм. Бүтэл кино бол уран бүтээл. Хэр үстэй гараад байгаа юм бэ? Энэ бол одоо яг кинондаа бол нэг за эхнээсээ л 3 секунд нэггүй. За амгийн лэтлийн за бүр сайхан юу ээлт үзэгчдэд энэ бүр гоёыг харуулъя гэж 50-ын тавилаа хэтэл 30 секунд. Хайртай залуу. Най зохонтой сюрприз барьж байгаа хэсэг явж байна. Хамгийн бидний юм бодлоор хамгийн ойрхол хэсэг явж байна. Тэгээ өөр хийгээ. За явлаа явлаа. Өөр хийгээ гэж хэлсэн. Кинон дээр ч гэсэн өөрөөх нь дотоод сэтгэлийнхээ юм илэрхийлээ гэж бодлоо. Энд гэхдээ гоё хийсэн болж байна. 18 нас гэдэг нь юу вэ? Хүний амьдралын нэг л удаа дайраад гардаг харин насан туршдаа мартдаг л хэсэг 18 нас гэж байна. Гол дүр тийм өөрөөсөө яг 18 та үеэс нэг холтаагүй дөнгөж 2 жил болж байгаа учраас гоё байна. Тэгээд 18 та. Надаас л жоохон хол байна. Надад л үнэхээр ойрхон байна. Тэгээс анхны хайраа санджийн. Тэгээ миний анхны хайр бол одоо ингээд хөлөг болсон байгаа. Одолсон байгаа. Тэр залуу жоос энд жоохон даарж юм. Тийм. Одоо энэ хүүтэн чичгсэн ингээ би бинийхээ хайр сэтгэлээр би бинийгээ халаацуулж яваарэ. Тэгээд бас залуучуудаа хэлэхэд бас энэ хайртай хүсгчүүд ийм гоё сүрприз бариарэ гэж. Үнэхээр гоё дээ. Гоё байна. Энэ яг энэ сүрпризийг Мишель маань мэдж байгаа ирнэ л өөрт нь үнэхээр гоё ахшаг байна. Өндрөө. Өндрөө. Офшо болчлоо ямарчлаасаа бидний офшо болцсон. За бид тэг галрын үе жоохон дулаацлаа. За тэгэхээр Улаанбаатар хотын 4-р дэлгүүрийн хажууд байрлах AB Center буюу түүний 12 дахь байрлах энэ маш гоё ресторан зэрэг бид зураг авахгүй байж гэн. Тэгэд энэ ресторан бас хамт олон маань өнөөдөр бидний бас зураг авах нөхцөл болцоогоор хангасан та нартай маш баярласнаар гаснаа илэрхийлж байна.
Хаадаг яагаад байгаа юм бэ? Ингээч хол болчихлоо юу? Тэгчих шин сум гэхэд ийшээ зүтгүүлээ. Тэгээ чи дахиад арих ээж хурж иглээ. За миний хөө тайвшир. Тайвшир тас тайвшир. За ингээд өнөөдөр бидний хамгийн том зураг бол киноны төгсгөлийн зураг болтой юу. Одоо 1000 мастай. Одоо олон хэсэгт юм төгсгөлийн тулааны хэсэг авах гэж байна. Тэгээд тулааны хэсэг дээр манай MMA одоо таэквондогийн хөлөө таэквондогийн холбооны хүмүүс бүгд ирчихсэн ингээд тамирчид маань бүгд хөлөө игээд хурцндраа өмсөд байж байна. Одоо бид нар бие халаагаа тэгээд зургийн олдсон орно доо. Канаа бол хөлбөмбөгийн албаны футзалаас үргэлжлэж байна. Энд бол одоо манай Батхан Монголын сургууль болон цагдаа актамын одоо бараг 1000 гаруй оюутууд ирсэн орох зургийн орохгүй байж. Ойл энэ шлээ. Тэгэхээр манай ган томрохот өнөөдрийн зургийн одоо хамгийн гол нөлөө тусцаа үзүүлж байгаа манай UFC холбооны одоо юм манай бидний одоо хард ахмаа нь байна. Ахмаа нь өнөөдөр одоо бүх рингийг өөрөө огсрлаа. Бүх тамирчдын мань бэлдсэн, манай баяраг бэлдээд, манай олон хэрийг бэлдээд бүх одоо ингэж нөөц болцоо бүх хүч одоо хөдөлмөр дайчлан ажиллаж байгаа. Одоо ганц барахтаа баярласны тулд илэрхийлье. Та сэтгэлд ямар байна вэ кинонд орох? Одоо хараа эхлэх гэж байна. Ер нь кино гэхээс тэмцэн болох гэж байгаа юм шүү. Энэ масыг харуул. Зөвөр сэтгэл хөдлөл гүгээд орчин гол алдаа. Тэгээд танаа албаны санд толон бүгдээр нь амжилт хүсье. Маш баярлалаа. Та бүхэн ч гэсэн амжилт хүсье. За баярлалаа. Тэгэхээр жоохон ийшээ шилжүүлэхэд манай оюун болд байна. Манай оргил байна. Монголын ITF буюу одоо такондогийн одоо манай оргилын оюун болдын такондогийн холбоо бол хөл гар хоёул зэрэг ордог юм ITF холбоо гэж юм холбоо байна. Манай оргил өнөөдөр бас бүгд тамирчтай энэ авчирч манай зургийн хамгийн эхнээс нь ахуулаад манай оргил тусч явж байгаа л да. Оюун бол хоёр. За сэтгэл ямар вэ кинонд орох чинь? Аа гой гой. Тэгээд кино бол өөрөөс гоё шүү дээ. Тэгээд өнөөдөр бас соёл урлагийн сургуульд бас дөнгөж одоо юугаач мэдэхгүй байхдаа нэг дээвэр дор ороод суралцчих гэсэн найзууд манаудын ингээд гой сайхан кино гэж байна. Бас энд нь өөрийнхөө хов нэмрийг оруулаад бас тамирчид маач гэсэн оролцоод ингээд явж байгаа бол үнэхээр гоё байна аа. Сайхан ба сэтгэл зүйн дээр байна. За, найрлагчтайгаа уулзлаа. За, өнөөдөр хамгийн сүүлийн зураг, хамгийн том зураг тий. Энэ бол чиний одоо бас хүсчихсэн зураг шүү дээ. Энэ зураг кино ер нь хүндрэлтэй зураг авалт хийх нөхцөл байдлаас бас танилц үзэгчтэй танилцуул. Уу хүндрэлтэй үйл явдал өвлийн кино юм чи. Гадаа хасах 40 юмд. Зураг одоо 1000 мас, 1000 мас яарж байгаа мас. Зөвлөлд гэс зураг авах гэж яриад байж. Самаас үзэгчтэйгээ хүмүүс нэг л асуулсан бай. Чи яг нүдэндээ харсан зургнуудаа бүгдийг авч чадсан уу? А ер нь бол 100-ы 1 цааны 50 бол авж байгаа. Ямар ч байсан. За амжилт хүсье. За сүүчийн төв миний ач хүнд гэдэг шиг ач хүнд гэдэг шиг одоо хамгийн сүүлийн зургийн дээр хамгийн олон мастай хамгийн том зураг авалтаа хийж байгаа. Энэ киноны маш их юм гол чухал хэсэг. Тэгэл маш олон хүн үзсэн юм байна. Тэгэл энэ холбооны хүмүүс, техникийн хүмүүс бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Яасан? Юу? Шивстэл. Залууч. Жинхэнэ цус гоож идэх чинь хүмүүс тоглох. Оо, одоо амьд яг өдөр чинь одоо таас. Аа, өдөр чинь толтаач. Бид цогч одоо тэнд авилт болон дэрч гэж үү? Тийм. Амьд болон дэрч чинь гэсэн үг шүү дээ. Одоо ийш ингэж хийж байгаа юм. Сайн ихлэ цус гоохтой тулдах гэж байна. Ингээ. Тулдаж хэлээ. Ами ами. Цус гоохтой ихлэ тулдаж чинь аав нэ. За гис хавч. Их чич.
Дараа нь нэг эмоц ташиж чадах болов.